Сайн байцгаана уу, Даасраны өнөөдрийнхөө бичлэгээр та бүхэндээ хүүгийнхаа сургуулийн талаар танилцуулъя гэж бодлоо. Хүү маань Төв аймгийн Аргалант сумын ерөнхий боловсролын сургуульд суралцдаг байгаа. Гэрээсээ сургууль хүртэл заслаар 18 км байдаг. Ямар ч түгжрэлгүй 15 минут яваад сургуульдаа очичдаг байгаа. Хүүгийн маань сургуулийн стандарт ойр орчин болвол эргэн тойрон аюулгүй хотын улсын аймагуудын сургуультай стандарт яг л нэг л төрлийн тохижилттой, хангамжтай, таатай орчин байдаг. Миний хүүгийн анги нь нэгдүгээр ангидаа 28 хүүхэдтэй байсан бол хоёрдугаар ангидаа одоогийн байдлаар 30 хүүхэдтэй байгаа. Анги дүүргүүлэлтийн сумын хүүхдүүдийн тоо бол маш цөөхөн байдаг. Багш хүүхдүүдтэйгээ нэг хүчлэн тулж ажиллаж байдаг. За, нөхөр бид хоёр 24 оны 9 сарын 1-ээс сумынхаа сургуулиудын 1-ээс 5 дугаар ангийн хүүхдүүдийн өдөр болгоны сүг фермийнхаа зүгээс үнэ төлбөргүй бэлтгийг нийлүүлж хангадаг байгаа. За, ингээд дараагийн дугаараараа уулзцгаая, баяртай.